За ажлын хэсгийг оруулъя. За төслийн талаарх төсвийн байнгын орооны санал төгөлтийг улсын их хурлын гишүүн ганц зөргийн Тэмүүлэн танилцуулна. Их эзэн Чингис хааны танхимын эндрээс танилцуулна. Чингис хааны танхимаас Тэмүүлэн гишүүн танилцуулга хийе. Улаан сайд Чингис хааны танхимаас нааша ирж байгаа учраас эндрээс танилцуулгыг гэх юм дараа. Улсын их хурлын дарга их юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 2-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн гайлийн албанаас чөлөөлөх тухай, нэмэгдсэн үрдгийн албанаас чөлөөлөх тухай хуулийн төслүүдийн хэлцэх хэсгүүдийг Төсвийн байнгын ороо 2020 оны 4-р сарын 7-ны өдрийн хурлаанаар хэлцлээ. Дэлхийн нийтийг хамарсан коронавирусын тархалт нийгэм эрүүл мэндийн байдлыг нөлөөлж эдийн засгийн хүндрэл үүсч байгаатай холбоотойгоор дотоодын үйлдвэрлэл эрхлэгчид, тариалан эрхлэгчдийг эдийн засгийн бодлого зохицуулалтаар дэмжих гурлийн үйлдвэрүүдийг чанартай төвхий дээр хангах, зах зээлд гурлийн хангамж, үнийг докторжуулах мөн хүнсний хангамжийн доктортой тэнцвэртэй байдлыг хангах зорилгоор 15,000 тонн улаан будайн элитүр, дотоодын гурлийн үйлдвэрлэл чаддагдах 160,000 тонн хүнсний улаан будай, бүх төрлийн хүнсний будаа, элсэн чихэр, ургамлын досыг 2020 оны 3-р сарын 1-ээс 6-р сарын 30-ны өдрийн хүртэлх хугацаанд гайлийн болон нэмэгдсэн үртгийн албантраас чөлөөлөхөөр хуулийн төслийг боловсруулсан байна. Гайлийн албантраас чөлөөлөх тухай нэмэгдсэн үртгийн албантраас чөлөөлөх тухай хуулийн төслүүдийн үзүүлэлт баримтлыг хэлцэх эсэх асуудлыг байнгын орооны хуралдаанд орсон гишүүдийн олох дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ гайлийн албантраас чөлөөлөх тухай нэмэгдсэн үртгийн албантраас чөлөөлөх тухай хуулийн төслүүдийн хэлцэх хэсэг талаарх Төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Тэмүүлэн гишүүнд баярлалаа. За одоо хууль